За сайн бацгаана хүүхдүүдээ 9 дугаар ангийн нийгэм судлал ээлж хичээл хүргэж байна. Өмнөх хичээлийг сэргэн санацгаая. Өмнөх сэдвээр бид үндэсний соёлын өвийг судлах арга, соёлын өвийг хүндэтгэн дэвлэх өвлөх үүрэгтэй талаар судлан танин үзсэн. За өмнөх хичээлийг сэргэн санахын тулд багш нь та бүхэнд 5 асуулт хүргэж байна. 5 асуултыг дэвтэр дээрээ бичээд өмнөх хичээлээ бодож байгаад хариултаа дэвтэр дээрээ бичээрэй. За өнөөдрийн хичээлийн сэдвийг гаргаж ирэхийн тулд багштайгаа хамтраад дараах Art. When we hear that word, some of our minds jump to museums or framed paintings. And in that context, some people think, nah, I'm not a big fan of art. I just don't get it. Or they think of art as something that's just for intellectuals or artsy people. But really, art is for anyone who wants to experience it, and it's often in more places than we might realize. Songs you like, movies you watch, poems, theater, even a quilt that your grandmother made, all of that and more is art. So you might be wondering, well, then what is art? How do I define it? Well, that's tough. Art's been around for thousands of years, and through the ages it's evolved in a number of different ways. And the reasons for creating it vary from person to person depending on any number of factors. So defining art is pretty tricky, and it's something that's been debated throughout history. There just isn't one agreed upon definition. However, many believe that art is anything that stirs emotion in you. Now, the emotions that get stirred up depend entirely on your own history, your story, everything that comes together to make up who you are. And because of this, 3 different people can experience the same piece of art and have wildly different reactions to it. One person might think it's the most beautiful thing they've ever seen, the second person might hate it, and the third might not feel much of anything at all. And none of them would be wrong. Everyone's entitled to their own preferences and feelings when it comes to art. You know, the way you feel about your favorite song could be the same way that someone else feels about their favorite sculpture. And even though you might not like that sculpture, it can be valuable to consider why that person enjoys it so much. You may learn something about them and maybe even yourself. The term art is really just a label. Over the years, a lot of people have tried to classify what it is or what it isn't, but that's not really what art is about. It's about your personal experience with it and the meaning that you draw from it. Everyone reacts to art differently and has the potential to grow and learn from it. It gives us the opportunity to tell stories, record history, and tap into our emotions in a way that few other things can. Goodwill Community Foundation, creating opportunities for a better life. За what is art гэж юм тийм үү? За art гэж юу юм бэ вэ? За та англи хэллийнхээ хичээлтэй холбоод удаарай. Урлаг гэсэн. За тэгвэл сэдв бол яалтчгүй урлаг бол оюуны соёлын онцгой илрэл юм аа гэсэн сэдвийг үзэх нь. За урлаг гэдэг ойлголт маань өөрөө юм гэдэг. Маш өргөн агуулгатай, олон янзын тодорхойлолтой одоо ийм зүйл байгаа. Тийм учраас өнөөдрийн хичээл зорилгыг харъя. За нэгдүгээр урлагийн талаар судалж, за мөн соёлын хамгийн энгийн түвшний ангилалтай танилцах нь энэ зорилгоо биелүүлэхийн тулд багштай хамтраад өнөөдрийн сурагчдад өөрсдөө давхар бас бие даан тараах 4 чиглэлээр ажиллах нь. Нэгдүгээр хамтран ажиллах даалгавар гүйцэтгэн. За хоёрд нь урлагийн тодорхойлолттой бичиж явна. Мөн сурагчид бие дааж өөрсдөө сурагчгээсээ даалгавар гүйцэтгэх нь байна. Дөрөвт нь багшийн гэрийн даалгавар өгнө. Өнөөдрийн хичээл иймэрхүү байдалтай явагдах нь байна. За эхний даалгавар хамтран ажиллах даалгавар сурагчин 33 дахь үгсэн дээр байгаа шүү. Та хараарай давхар. За эхлээд зургийг ажиглая. За ажил дууссан бол зургуудад ижил төстэй олон ялгаатай шинж байна уу хөлттэй? За тэгвэл байгаа бол дэвтэр дээрээ бичье. За тайлбараад дэвтэр дээрээ бичье. За хоёр дахь асуулт. Тайлбараа ашиглан зургуудыг ангилж болно. Ангилаад бичээрэй. Тоогоор нь ангилаад бичээрэй хөлттэй. За юу гэж ангилж болох вэ? Дэвтэр дээрээ бичнэ. Гурав дахь нь хамгийн сайн тайлбарлаж чадах нэг зургийг сонгоно авч
ямар утга санаа илэрхийлж байгаа талаар бичнэ. За бичгтээ бол соёл гэдэг үгийг заавал оруулсан байх ёстой шүү. За ихний даалгавар. За хоёр дахь нь багшиндаа бүхэндээ урлаг гэдгийн тодорхойлтыг харуулсан байна. За урлаг өөрөө бол багшийн хичээл эхлэхдээ маш өргөн агуулгатай, олон тодорхойлолттой ийм гол зүйлээ гэж хэлсэн. Тэгвэл урлагийн энд бол 3 янзаар тодорхойлсон байна. Нэгдүгээр хүний бүтээсэн зүйлсээ ур хийх загварыг урлаг гэнэ. Жишээлбэл таад тийм ээ хүний гараар бүтээсэн ямар ур хийх маш чанга тийм загвар хийцдэг зүйлсүүд байдаг лээ. Дараа байшин байдлаа Монгол бүрийн ур хий, цовцны загвар, дизайн, өнгөний цогцол гэх мэтлээ. За хоёр дахь нь хүн ямар нэгэн ур чадрыг төгсөж мэдсэн байвал түүнийг урлаг гэж хэлж болно. Жишээлбэл энд бичсэн байна тийм ээ. За уншаад сонсч. За гурав дахь нь бодит байдлыг уран сайхны аргаар төрслөх хэлбэрийг мөн урлаг гэнэ. За хүүхдүүд та бүхэн сайн мэдэх уран зохиол, уран барилга, хөгжим, бүжиг, кино, уран зураг, дүрслэх урлаг гэх мэт олон зүйлийг урлаг гэж хэлнэ. За дэвтэрээ дэмжиж авах шүүгттэй. За тэгвэл урлаг бол нийгмийн амьдрал мэдээж маш олон үрийг гүйцэтгэдэг. За энэ гол улам үрүүдээс багшин та бүхэн мэдээлгэснээр 3 гол үрийг харуулсан байна. Нэгдүгээр гоо сайхан үр. За гоо сайхан үр яаж гүйцэтгэдэг гэж та бодож байна. За мэдээж бид нар урлагийн аливаа ямар нэгэн бүтээлийг үзэхдээ зөвхөн үйл явдал агуулгыг ойлгох биш тийм ээ. Тухайн бүтээлээс сэтгэл хөдлөх байдал, гайхалтай сайхан, инээмэлтэй, инээдэгтэй зүйлсийг зүрх сэтгэлээрээ мэдэрч үздэг. Энэ маань эргээд бид гоо сайхан ясрыг өндөр мэдрэмжийг өгдөг. За энэ маань өөрөө гоо сайхан үр болж байгаа. Хоёр дахь бие хүн төлөвшүүлэх үр. За мэдээж урлаг үнийг маш сайн төлөвшүүлж, ёс суртахуун, ёс зүйн хувьд төлөвшүүлж өгдөг. Тийм учраас бол урлагаар дамжиж хөгжсөн хүүхэд бол маш өндөр ёс суртахуунтай, ёс зүйтэй нэг хүн болж төлөвшдөг байж байгаа. За урлагийн бүтээл аливаа ямар нэгэн бүтээлийн хувьд бол тухайн бүтээлт нь янз бүрийн хүний зам чанар, характер гардаг. За кино жүжиг тийм ээ. За тийм учраас хүүхдүүд та бүхэн тэрийг мэдж байгаа учраас бүгд яриад байгаа. За тэгвэл өнөөдрийн хичээлийн төгөлт бол ерөнхийдөө сурагчид өөрсдөө сургалтыг хамтраад өөрсдөө бие даан дахин агуулгыг унших нь. За агуулга уншиж дуусаад багшаа хийгсэн бие дааж үзэх даалгавруудаа хийж тэмдэглэж авна. За өнөөдрийн хичээлээр ерөнхийдөө урлаг гэдэг тодорхойлтыг үзсэн, урлагийн нийгэмд үүсдэг үүргийг ярилцсан. За урлаг бол явцсан утгаараа бодит байдлын уран сайхны дүрийг илэрхийлэх арга гэж бас тодорхойлсон байдаг бол ерөнхийдөө бол нийтийн тодорхойлолт бол соёл гэдэг бол хүний ололт амжилтыг зохицуулна гэсэн гол оновчтой гэж хэлж болох тодорхойлт байдаг. За соёлыг бол ардын соёл, нийтийн соёл, сонгодог соёл гэдэг ерөнхийдөө энгийн төвшний ангиллууд байдаг. За энийг сурагч та бүхэн өөрсдөө бие даан цааш нь сурагчдаас дэлгэрүүлж уншаад бич тэмдэглэж авна. За урлагийн хувьд бол өмнө бас ярьсан байгаа тийм ээ. Хүний бүтээсэн зүйлсийн урт хийх загварыг урлаг гэнэ. Бодит байдлын уран сайхны аргаар төрслөх хэлбэрийг урлаг гэнэ. За хүн ямар нэгэн ур чадварыг төгсөж мэдсэн байдлыг бол урлаг гэж ингэж ойлгож байна. За тэгвэл өнөөдрийн хичээлийн гэрээний даалгавар. За багш нь бол та бүхэнд байнга хэлж байгаа цагийн нэг цагтан хийж гүйцэтгэж байж оноогоо авна. За тийм учраас нийгмийн судлал хичээлийг багш нь бие даалтан юмудаа гэрээний даалгаврыг өгч байна. Тийм учраас та бүхэн бас сайн гэрээний даалгавраа тэмдэглэж аваад даалгавраа цаг тухайд нэлээ. За даалгавар нэг бол сургуулийн багшийн тодорхой үүсний соёлын 3 хэлбэрийг дэлгэрүүлж төвтөр бичиж байгаа. За тэгэхээр ертөнцийн соёлын 3 хэлбэрийг бичиж байгаа. Даалгавар 2 алдартай нэг соёл урлагийн нэр зүтгэлтний ажил амжилтын тухай мэдээлэл бэлтгэж төвтөр дээрээ бичнэ.
би даалтан дээр бол багш нь өөрийн үтсэн сайн мэдэх нэг юм сонгон авч хүүхэд залуусын соёл хүмүүжлэлж үнэлэн ач холбогдлын талаар мэдээлэл буюу видеотой контент тийм ээ та маш сайн видеог эвлүүлж одоо бүгд хэмжээнд оруулж бас сайхан болгодог. Тэгээд байдлаар бэлдэн энэний хугацаа нь 1-2 минут багтаасан бат хангалттай. За бичлэгээ эхлэхдээ бол одоо ямар ангийн ямар сурагч вэ гэдэг нэрээ танилцуулж хэлсэн байх ёстой гэсэн ийм заавартай байгаа шүү. Энэ бол багшинтай хамтдаа бяцхан зөвлөмж өгье. За энэ хөр нэгдүгээр гэртээ байж хар хүмүүстэйг амьдарч тэлээ хичээлээ тогтмол хийж байгаарай. За мөн өөртөө өдрөө цагийн уургаж өөрийгөө ядраалж хичээлээ хийж байгаарай. За мөн интернет захин хуудсанд эерэг мэдээлэл үзэж байх хэрэгтэй. Тэгсээдэж захин хуудсаас тодорхой хэмжээнд хязгаарлах ёстой. Цагийн хуваарьтай үзэх ёстой гэсэн. За өөрийгөө хөгжүүлэх шин содон зүйл хобби туршид үзээрэй. За ангийн багшийнхаа ангийнхаа хүүхдүүдтэй холбоотой байж шинэ мэдээлэл цаг тухайд авч биелүүлж байгаарай. За мөн эрт удаж чамраад өглөө эртсэлж хөвшөөрэй. За ингээд та бүхэндээ өнөөдрийн хичээлийг багш хүргэж байна. Тийм учраас багшийнхаа зөвлөмжийг сонсоод гэрийн даалгавар сайн тэмдэглэж аваад дараагийн хичээлдээ уулзцгаая. Хичээл бүтэгтээ оролцсон, сайн анхааралтай сонссон нийт хүүхдүүдтэй баярлалаа. Баяртай.